Тэгээ юу байна л даа. Тэгээ сүүлийн үед нэг шинэ жил болж байна. Тэгээ нэг халтур малтур аймар их байна. Тэгээ хамгийн сүүлд нэг халтуран дээр очлоо. Тэгсэн чинь шинжлэх ухаан технологийн сургуулийн эрчим хүчний сургуулийн 8 дугаар курсын оюутнуудын шинэ жил гэж байгаа байхгүй. Яг юу гэсэн үг юм бэ те? 8 дугаар курс ч гэх шиг бүр хэзээ ч төгсдөггүй наасан. Би ингээ бодоод байгаа байхгүй, бас шүтээс бас те маркетингаа жоохон өөрчлөл те. Шинжлэх ухаан технологийн сургууль 2020-оос 2021 оны хичээлийн шинэ жилийн элсэлт авахад бэлэн боллоо. Би танд мөнхийн залуу нас, мөнхийн оюутан насыг амлаж байна. Шинжлэх ухаан технологийн сургууль яг одоо залга. Би бүр яг ийм бодоод тэнгүүт нэг тийм бас нэг ингээд ах эгч нарын шинэ жил дээр очлоо. Тэнгүүт нэгэд манайхан чинь болонгуутаа тийм Wandebo generation шүү дээ те. Generation Z-үүд ах эгч нар болонгуутаа тийм iStop generation байдаг юм байна. Тэгээ нэг дуулж байгаа дуу муу ингээ бүжиглж байгаа бүжиг нь хүртэл дээр рэп бүжиг гэдэг нэг та нар мэдж байгаа нэг тийм сонин биеийн тамирын хөдөлгөөн шиг бүжиг байдаг шүү дээ нэг. Яаж яг ямар зохиоцсон те нэг. За би бүжиглж чадахгүй л гэхдээ нэг ерөөс ингээ ойлгохгүй бүжиг заяа. Бүр яг ингэж байгаа байхгүй. Яг зохиоцсон мэдэхгүй. Яг энэ одоо яг ямар ч очтой хөдөлгөөн ах эгч нар бүр маар ингээ оюун хатан заа. Яг энэ бүжгээ бүжиглэхээр бүр ингэж ингээ гар нь ингэж ингээ аймар ясла па па па. Йоо миний гэхдээ хамгийн ойлгоогүй хөдөлгөөн. Хүмүүс орилоо л. Би бүр юу ч ойлгохгүй. Энэ одоо бүжиг юм баг та тий. Аймар ингээд өөртөө төлөө бүжиглээд байгаа нөгөө чи. Энэ бүжиг би клипэн дээрээс нэг үзээ сурсан байгаа. Одоо үеийнхний толгой аймар ажилладаг байсан. Олон молон хэрэггүй те. Тэнгүүт чи одоо ингээ ах эгч нар чи ингээ бүгд мэддэг юм шин. Залуу байхад нь нэг тийм нэг одод болох хүслэн энэ тэр гээл тэмцээн болдог байсан юм шүү те. Нэг Балхас хотын танхай жаалууд, бүрт чонын үрс мөрс гээл те. Баригадын аян марин дээр барарараа барараа бараа тэр. Тэгээ яг тэр шинэ жил 500 орж ирсэн. 500 бүгдээрээ зэрэг бүжиглсэн. Яг л нийтийн биеийн тамир шиг харагддаг юм лээ. Бүр гар мар нь бүгд нэгэн чигттэй бүр нэг өвдөг үүдийн подиум бүгдийн чийдсэнтэй нэг хятадын нэг олуулаа хийдэг шаолин байдаг штэ бүр зэрэг нэг улбар шар усаа санаж юм ингэ. Гэтэ тэр шаолины хөл нь яаж юм дээшээ мэш яваад байт юм бол бүр ойлгомжгүй те бүр. Үгүй манайс бол чадахгүй үстэй те. Үгүй үнэхээр үгүй бүр үнэхээр байх. Яг наав хаунч яг юу юм баруун зүүнгүй хөлөө ингэж ингээд а үнэхээр үнэхээр ойлгомжгүй зөө. Тэгсэн ингээ зүг зүгээр хараад зогсож байсан хөлөө ингээ барь зогсож. За баярлалаа баярлалаа.